Come on. Hey. Yeah, come on, баярлалаа. Yeah. Come on. D A T A T H I. Би одоо хип хопаараа бастуу. D A T A T H I. Би одоо өргө тугаа бастуу. D A T A T H I. Би одоо хип хопаараа бастуу. D A T A T H I. Би одоо өргө тугаа бастуу. За би та бүхэндээ нэг юм хэлье, би орлогийн хүн байна уу? Эсвэл үгүй байна уу? Бас орлого хөдөлмөрийн өндөр амжилтын хэмнэл мэндийг дэвшүүлье. Энэ хэмнэл дээр хүзүүний цэцэрлэг хэвшүүлье. Баруун зүүн, баруун зүүн, баруун зүүн, баруун хойшоо. Хөдөлмөрийн хэмжээтэй бусдыг мэдээ олшоо. Тэгээд л суушраа бид гурван төлөө хүн байна уу? Эсвэл тооны машин байсан бизнесмен мөн байна уу? Жишээлбэл цацраа тоглоод харахад мянгаараа цугласан. За би зар цоцоо баргаа хэсгэд нугалсан. Хамгийн гол нь билетийг хагуур хэрхэн борлуулах. Билетийг CD-гээр орлуулах. D A T A T H I. Би одоо хип хопаараа бастуу. D A T A T H I. Би одоо өргө тугаа бастуу. D A T A T H I. Би одоо хип хопаараа бастуу. D A T A T H I. Би одоо өргө тугаа бастуу. Урдан тарай төв болгон үргэлж дандаа цэмэнэл байсан бол одоо арай өөрөөр бид дахин хэмнэл урдгасаа арай өөрөөр энэ хэмнэлийг санал болов. Би дуулах зон санаа гэвэл тавьсан бол би. Юу ч үгүй жаахан хүүхдүүд амьдрал дуудаж хангална. Бид гур амьдрал дуудаж хүмүүс хөгжмөө жоохон шангална. Учир нь өргөө хэмнэл эвдэгч буцаалагч хэмээн магтаагүй. Ганц өргөө магтана гэж бодохоор ердөө санаанд багтаагүй. Энийгээ дуусахгүй явна гэж бодохоор шалчин үнэн зам юм уу? Хүмүүс эзгүй хоогоор үнэхээр том юм аа, энэ жам юм аа, ном юм аа, энэ зам юм аа, бид гур үнэхээр дажгүй хам юм уу? Нам юм уу? Ингээ шаацхад бид үнэхээр нам юм уу? Хүмүүс дандаа бид нар хамаагүй хүмүүс хоорондоо хэрэлдээ. Гэтэл энэ ч шиг хийсэн айнаас гэрэл гэрэлтэй. Бас бид гур онгож явгүй үргэлж дандаа нэрлэхээр байсан болохоор хамгийн гол нь тацаа гэдэг нэрлэхээр. D A T A T H I. Би одоо хип хопаараа бастуу. D A T A T H I. Би одоо өргө тугаа бастуу. D A T A T H I. Би одоо хип хопаараа бастуу. D A T A T H I. Би одоо өргө тугаа бастуу. Реклам цуцалгаагаа явуулан тайзаасан. Реклам тэд тайзан тэд энэ бүгдийг олгоос хаасан. Тэгээд л сэтгэл зүрхээ би цуглуулсан бэлцэг нь. Тэгээд л хэрхэн бэлдсэн би элцэг нь. Бас яг нь дуршиг хэдэн хооронд нэвлүүлээд. Тэгээд л нэг цомог болгоо Солонгос хэвлүүлээд. Тэгээд дараагийн ажил нийт хүмүүсийн судалгаан. Тэгээд л яг цохорсон үед нь хүргэх худалдаан. Ер нь дуу хөгжим гэдэг хүмүүсийн нэгэн хэрэглээ. Хүн хөгжим сонсоо гутарлаа гуниглаа сэргэлээ. Дуу гэдэг яг хувцас шиг энэ тэндээ гоёлтой. Тийм болохоор бүгдээрээ хөгжим хэрэглэж сурыг соёлтой. D A T A T H I. D A T A. Hey, what up guys? This is Tatar's new song, Reclam. Check it out. D A T A T H I. Би одоо хип хопаараа бастуу. D A T A T H I. Би одоо өргө тугаа бастуу. D A T A T H I. Би одоо хип хопаараа бастуу. D A T A T H I. Би одоо өргө тугаа бастуу.